Сүүлийн 30 жилд Монгол улсын хөгжлийн алдаа нь бол энэ салбар болгоомж давилга цэцгэлсэн, ёс суртахуун унсан. За үүнээсээ болоод өнөөдөр бид хөгжиж чадахгүй цаашаа гаццсан байгаа. Нэг ийм одоо хамгийн том асуудал байгаа. За энэ асуудлыг шийдэх гэж бас зорилгон зөв орж ирж байгаа хуйлаа гэж харж байна. За тэгээ Нямбатар сайда би нэг 2-3 асуулт асуумаар байна. Энэ улсын хэмжээд байгаа 200 гаад мянган төрийн албан агч нар дотор ч шударга хүмүүс бас олон байдаг. Тэгээ төрийн албан агч нар бол маш их шүглэл үлээдэг штэ. Тэрийг шүглэл үлээж ийн гэж ярихгүй боловч энэ төрийн албанд байгаа шударга бус зүйлийн талаар, авилгын талаар, ёс суртахуунгүй байдлын талаар, энэ салбарын энэ одоо салбарыг самарч байгаа хэн нэгний талаар шүглэл үлээдэг. Харамсалтай нь энэ төрийн албан агчдын үг дуу хоолой ерөөсө хүрдэггүй. Төрийн албан агч учраас одоо даруй байх ёстой гэдэг юм уу? Яадаг юм. За би энийг бол өөрөө одоо бас биеэрээ мэдэрсэн үеийн үед бол хэлж гээ. Ноцтой гэмтэргийн чанартай асуудлууд ийг авилгатаа тэмцэх газарт явуулдаг. Энэ хэрэг замхарчдаг. Хууль хяналтын байгууллага дээр ялгуурлаж шийдэгддэг. Улс төрийн нөлөөлөл ордог. Тэр битээ ил улс төрч биш байсан ч гэсэн яам одоо тамгын газрын дунд шатны дарга нар авилгатаа тэмцэх газарт байдаг холбоо сүлжээ, хууль хяналтын байгууллагад байдаг холбоо сүлжээгээр хэрэгэ нуун дарагдуулаад өнгөрчдөг ийм асуудал өнөөдрийг хүртэл байсаар байна. Тэгэхээр энэ төрийн албан агчт энэ шударга төрийн албан агчт энэ төрийн албыг цэвэр тунгалаг байлгахын төлөө энэ хэлж байгаа, ярьж байгаа, дуугарж байгаа энд асуудал дээр одоо та нар яг ямар байр суурьтай энэ хууль үйлчлэх юм бэ гэдэг нэгдүгээр асуулт байна. За хоёрдугаар асуудал бол энэ шүглэл үлээгч байснараа хилмэгдэх тохиолдол бас байна. За энэ бол ганцхан Монгол улсад биш, олон улсад ч гэсэн ийм жишээнүүд байна. За хэрвээ одоо Монгол оронд шүглэл үлээгээд өөрийнх нь амь нас, өөрийнх нь одоо карьер амьдрал нь ямар нэгэн байдалд эрсдэлд ороод гадаад улс руу явъя гэхэд тэнд одоо манай Монгол хүмүүсийг авах эрх нь нээлттэй байгаа юу? Энэ хууль батлагдсанараа ийм эрх нээгдэх үү гэдэг асуудал байна. За мөн одоо гурав дахь асуулт бол энэ хууль батлагдсанаар Монгол улс олон улсын ямар гэрээ эрхцүүлэн пактад нэгдэх юм бэ? Өөрөөр хэлбэл энэ шударга ёсыг тогтоох гэж ингэж одоо амь нас эрүүл мэнд магадгүй гэр бүлийнхаа гишүүдийг тийм ээ өөрийнхөө одоо бүхэл энэ амьдралыг эрүүл мэндийг хамгаалахын тулд нийгмээ сайхан байлгахын тулд шүглэл үлээгээд за тэгээд араас нь энэ хүнд зүгээр мөнгө урамшууллаас гадна ямар баталгаа байх юм бэ гэдэг чинь тодорхойгүй ингэж харагдаад байна. Их хурлын чуулган дээрээс за байнгын орооны хурал дээрээс хүртэл улсын хурлын гишүүний хувьд одоо шүглэл үлээж байгаа би олон асуудлуудыг ярьж байгаа штэ. Жишээлбэл Завхан аймагт тэр чигт нь бүх суманд нь хөрөнгө улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдсэн бүх бүтээн байгуулалтыг бүгдийн чанаргүй хийгээд л уурдаад алга болсон хэсэг хулгайч нарыг бариад өгөөчээ. Энэ бүхэл бүтэн 70 эдэн мянган хүн амтай эн одоо аймгийг хохирлгүй болгоод өгөөчээ. Бүлэглээд ингээд авилгажаад идээ дуугаад хохироогоод явцсан энэ хүмүүст хариуцлах тооцоод өгөөчээ гэдэл яриад байхад энэ дээр авилгатаа тэмцэх газар ч дуурдгүй одоо засгийн газар сангийн яам энэ дээр юу ч хэлдэггүй штэ. Үндэсний аудитын байгууллагын дүгнэлт нь гарцсан байж идэг. Манай эрүүг эрг хян шийдвэрлэх ажиллагаа ялангуяа мөрдөн шалах ажиллагаа хэдэн жилч үргэлжилж болдог, хичнээн удаанч хэрэг шийдэгдэхгүй байж болдог, эсвэл ингээд шүүхтэр очиод замхардаг ийм байдалтай байгаа. Би одоо энэ сарын 28-ны өдөр энэ сүүлийн 10 жилийн хугацаанд гадны дотны хөрөнгө оруулагчдыг дээрэмжид тонсон бүх эрүүгийн хэрэгүүдийн талаар мэдээллийг олон нийтэд хүргэнэ. Энэгээрээ би юу хэлэх гэж байгааг үл эн хэрэгт ямар хүмүүс мөрдөн шалах ажиллагаа явуулсан юм? Хэн мөрдөн шалах газрынхан дарга байсан юм? Хэн гэдэг хүн прокурор хяналт тавьж ажилласан прокурорны? Энэ бүх мэдээллүүдийг олон нийтэд ил болгож бас нэг шүглэл үлээж байгаа хэлбэрийг үзүүлэе гэж бодож байгаа. Тэгээ цаашид бид нэр эрүүг хэрэг хян шийдвэрлэх хуулиа илүү боловсронгуй болгож эрүүг хэрэг хян шийдвэрлэх хуулиар маш богино хугацаанд хэргийг мөрддөг гин буруутай бол буруутай гэдгийг нотлоод
шүүх рүү явуулдаг, бурууг үйл цагаатгаад хүний хилмигдүүлдэггүй юм тодорхой процессын шуурхай байх зарчмыг хангасан өөрчлөлтийг оруулж ирэхээр бид нар бас ажиллаж байгаа хэлье. За, юутай холбоотой, тэр төрийн албан хаагчтай холбоотой асуудал дээр энэ хуулийн дээр төрийн албан тушаалтан албан үүрэг гүйцэтгэх явцдаа авилга ашиг сонирхлын талаар олж авсан мэдээллээр шүглүүлэхэд төрийн болон албаны нууц, байгууллагын нууц, хувь хүний нууцын мэдээллийг хамгаалах хууль тогтоомжийн хязгаарлалт хамаарахгүй төр байгуулах хувь хүний нууцыг задруулсан гэж хуулийн хариуцлага хүлээлгэхгүй гэд хуульч өгсөн. Хоёрдугаарт энэ бид нар авилгын эсрэг конвенцэд нэгдэж орсон улс. Авилгын эсрэг конвенцэд нэгдэж орсон улс орнуудад өгсөн зөвлөмжийн хүрээнд олон нийтийн хяналтын тогтолцоо буюу шүглүүлэгчийн иргэцэн одоо байдлыг тодорхой болгооч гэдэг ийм зөвлөмжүүд удаа дараа гарсан. 1998 онд Европын холбоо байгуулагдсаны дараа Европын холбооны гишүүн улсуудаа Европын парламентаас зөвлөмж гаргасан. Энэ зөвлөмжийн хүрээнд өнөөдөр Европын холбооны бараг бүх улсууд шүглүүлэгчийн иргэцэн тогтолцоотой болоод байгаа. Бидрийн бас чиг баримжаа болгож энэ төслийг бичсэн хууль иргэцэн одоо орчин бол Европын холбооны шүглүүлэгчтэй харилцааг энэ хуулийн дээр илүү тусгаж өгсөн. Хамгаалтын хувьд гэрч өгсөгчийг хамгаалах хөтөлбөрт хамруулгаас гадна энэ хуулийн заасан болон бусад эрүүгийн болон зөрчлийн хуулиар шүглүүлэгчдийн иргэцэн байдлыг хамгаалж өгж байгаа гэж ойлгож байна. Дээр нь шүглүүлэгчтэй бид нар бас тодорхой зүйлүүдийг хориглож байгаа. Мөрдөн шалгах ажиллагааны нууцыг задруулж болохгүй, өөрт болон өөрийн хамаарлын бүхий этгээдүүд шүглүүлээснийхээ төлөө давуу байдал, ашиг хонжоо бий болгож болохгүй гэсэн ийм зохицуултуудыг бий болгож өгж байгаа. Би гишүүний бас энэ маш их юм дэвшилтэд үзэлтэй байгаад баярлж байна. Одоо энэ яг энэ хилцүүлгийн явцад яг л хоёр хуваагдж байгаа. Зарим одоо хүмүүс нь ингэ хуучин матасны тогтолцоо л гэж хараад байгаа. Үгүй, энэ бол илүү олон нийтийн хяналт гэдэг агуулгаас л бид нар харах ёстой. Тэгээ би нэг зүйлийг барьсан гишүү яг хэлж мэдэхгүй байна. Энэ анх удаага Монгол улсад энэ иргэцэн орчныг бид нар хамгаалтын орчныг бий болгох гэж байгаа. Амьдрал хэрэгжихийн явцад мэдээж хэрэг алдаа оноотой талууд гарчрыг үгүйсгэ харахгүй. Гэхдээ бид нар нэг алхам урагшаагаа алхъя. Бүх болж өтөхгүй зүйлийг сумын иргэдчихсэн шүглүүлээдэг энэ болохгүй байгаа хөрөнгө оруулалтын ажлыг хийж гүйцэтгэж байгаа чанаргүй байгаль орчинд хор хөнөөлтөй байдлаар гүйцэтгэж байгаа компаниг хүртэл шүглүүлээдэг энэ иргэцэн орчинг л бий болгох гэдэг. Тэгээ би баяр сайхан гишүүн тэргүүтэ энэ дэмжиж энэ шүглүүлэх иргэцэн орчинг бий болоосоо гэж дэмжиж байгаа гишүүдээ бас талархлаа илэрхийлээ. За, ингээд чимээ төгшөө нэг хэлсэн сайхан үг байгаа. Улсын хурал нь сайн хууль батлаад засгийн газар нь сайн хэрэгжүүлээд хууль хяналтын байгууллагын шударга ажиллах юм бол тэнд сайхан нийгэм бүрднэ гэж. За, харамсалтай нь өнөөдөр хууль хяналтын байгууллага ёс зүйгүй үйлдэл, ёс зүйгүй хүмүүсээр бас одоо хүмүүс одоо ажиллаж улс төрийн болон янз бүрийн одоо ялгуурлан гадуурхалт хэрэг нуун дарагдуулах ийм асуудлууд одоо байгаа гэдэг нь бол нууц бишээ. Өөрөөр хэлбэл хууль хяналтын байгууллага төдийлөн шударга ажиллаж чадахгүй байгаа гэж би хэлэх гээд байна. Тийм учраас Нямбатар сайдаа одоо нийгмийг бухимдуулж байгаа энэ олон энэ том том хэрэгүүдийг маш хурдтай шалгаж энэ нийгмийг төрдөө итгэх итгэлтэй. За, цаашдаа одоо олон одоо шударга шүглүүлэгчдийг бас энэ нийгэм төрүүлэхийн тулд энэ нийгмийг цэвэрлэхийн тулд бас та бүхнийг үр дүнтэй ажиллахыг хүсэж байна. Ард түмэн ч гэсэн энийг хүсэж байгаа гэж харж байгаа.